За, хамтдаа залбирцгаая. Биднийг хайрладаг ариун энэрэнгүй тэнгэрт байгаа бидний Бурхан Аав минь, Бурхан, танаас холдон гэм нүгэл дунд амьдарч байсан биднийг та өрөвдөж, биднийг аврахын тулд Бурханы цорын ганц хүүг хүний дүр төрхөөр энэ дэлхий рүү илгээн, бидний өмнөөс загалмай дээр үхүүлж, урсгасан үнэтэй цусаар нь бидний гэм нүглийг мөнхөд угааж, цаашид шүүлт хараалыг авахгүй болгож, ямар ч гавьяа зүтгэлгүйгээр аварч өгсөн таны агуу нэгүсэлд баярлалаа. Бурхны ариун сүнсээр тэр агуу хайраа ухааруулсан эзэн минь, энэ цаг таны үнэт цусаар аврагдсан бид бүхэн үгийн тань өмнө хамт цуглан, Бурхны агуу хайр нэгүслийг магтан дуулж, үгнээс тань суралцаж, эзэн, таны хамт байгаа ариун энэ сүрэг дотор биднийг нөхөрлүүлж байгаад баярлалаа. Энэ цагт ч, эзэн, та бидний дунд байгаад итгэж байна. Бидний хүн тус бүрийг та ажиглаж, Бурхан, та энэрлийн мутраараа илүү ихээрээ зууран барьж, орон даяар байгаа манай олон чуулган, энэ дэлхийн өнцөг болон бүрт байгаа олон чуулганууд, хүнд хэцүү байдал дунд итгэлээ сахин сайн мэдээг тарааж байгаа бүхий л ахан дүүс, эзэн, та нэг бүрчлэн хамт байж туслана гэдэгт итгэж байна. Энэ ертөнц өдрөөс өдөрт хормоо болж гэм нүглээр дүүрч байна. Үнэхээр хүнд хэцүү цаг үед бид амьдарч байгаа гэж бодож байна. Гэвч Бурхан, та бидэнтэй хамт байгаа. Та хүч чадлын мутраараа биднийг зууран барьж, эзэн, та өөрийн агуу нэгүсэл ба үнэний үгээ тунхаглуулан, олон сүнсийг эзэн тань руу удирдах, авралт хүргэх өөрийн ажлыг чадамгаагаар гүйцэтгэж өгөөрэй. Өнгөрсөн 7 хоногт ч өдөр болгон бид хамтдаа цуглан үгийг тань суралцах явцад олон хүмүүс шинээр Бурхны нэгүслийг ухаарч аврагдсан гэдэгт итгэж талархаж байна. Эзэн, та өршөөлийн мутраараа хамт байж өгч. Аврагдсан бид бүхэн үлдсэн амьдралдаа эзнийг ирэх хүртэл эзний нэгүсэл болон үгээр үргэлж биднийг сайхан хамгаалж удирдах, эзнийг ирэхэд суу алдар дотор эзэн тантай уулзахад бидний дундаас нэг ч хүн алдагдахгүй байхад та илүү ихээр нэгүслээ буулгаж өгөөрэй. Хэрэгтэй үед нь та бидэнд үгээ өгч, бидний явах ёстой замыг заан харуулдаг эзэн минь, энэ цагт ч бидэнд илчлэхийг хүссэн өөрийн үг, өөрийн ариун хүслээ бид бүхэнд илүү ихээр ухааруулж өгч, бид бүхэн үлдсэн амьдралдаа Бурхны хүсэл алдрын төлөө амьдрах мэргүү ухаан, эр зориг, хүч чадлыг Бурхан та илүү ихээр нэмж өгөөрэй. Бидний эзэн Есүс Христийн нэрээр залбирлаа. Амен. Магтан дууны баг магтан дууд болно. 주가 계신. За, баярлалаа. Гэхдээ заавал алга ташихгүй байсан ч болно. Библийн семинарын үеэр бол шинээр оролцож байгаа хүмүүс бас олон байгаа учраас алга таших нь бол мэдээж байж болох ч эзний өдөр бид бүхэн ер нь дандаа дахин төрсөн аврагдсан Христэд итгэгчид цуглаж байгаа өдөр учраас магтан дууны баг магтан дуу сайхан дууллаа гэд зүрх сэтгэл маань хөдөлсөн ч алга ташихгүй байсан ч болно. Өнгөрсөн 1-7 хоногийн хугацаанд бид нар өдөр болгон хамтдаа цуглаж Бурхны үгийг сурж сонсох явцад энэ удаа ч бас олон хүмүүс шинээр Бурхны нигүүлслийг ухаарч аврагдсан байхаа гэж бодож байна. Одоо аврагдаад өнөөдөр анх удаа эзний өдөрт оролцож үзэж байгаа хүн бас олон байгаа бах. Би сайн танихгүй мэдэхгүй байгаа ч Бурхан мэдж байгаа. Шинээр оролцсон хүмүүс одооноос аврагдаад үлдсэн амьдралдаа за бас хамтдаа Бурхны нигүүлслийг ухаарч аврагдсан энэ ариун хүмүүсийн сүрэг дотор бас байж нөхөрлөж эзэнд үйлчилж дуулууртай амьдрах явцад эзний ирэх өдрийг хүртэл Бурхны нигүүлсэл болон ерөөл хамт байх болно гэж итгэж байна. Шинээр аврагдсан хүмүүсийг харах юм бол за семинар хийж байгааг харахад ямар ч одоо өөрийг нь дагуулж ирсэн хүн байхгүйгээр ирсэн хүн байхгүй байх гэж бодож байна. Бүгдээрээ түрүүлээд аврагдсан хүмүүс нь, тийм ээ, гэр бүлийнхэндээ за найз нөхөд, хамаатан садан, хөршүүддээ сайн мэдээг тараахын тулд чин сэтгэлээсээ залбирч сайн мэдээ тарааж дагуулж ирж үг сонсгож тэгээд аврагдахад хүргэсэн болов уу гэж бодож байна. Аврагдсны дараа ч бас одоо аврагдсан хүн ганцаараа итгэлээр амьдарч чадахгүй. Түрүүлээд аврагдсан энэ ариун хүмүүсийн сүрэг дотор хамт нөхөрлөж эзэнд үйлчилж дуулууртай байж Бурхны хүсэл ба алдрын төлөө амьдрах бахна. Ганцаараа бол аврагдахад ч хэцүү, бас хэнийч тусламж байхгүйгээр ганцаараа аврагдлаа гэд итгэлээр амьдрна гэдэг нь ч бас боломжгүй байгаа. Тийм учраас Бурхан аврагдсан хүмүүсийн энэ сүргээр дамжуулан сайн мэдээг тараалгадаг. Тэгээд шинээр аврагдсан хүмүүс энэ сүрэг дотор байснаар итгэлээр өсдөг бахна. Одоо хүн төрөх юм бол бас ганцаараа санамсаргүйгээр энэ дэлхий дээр төрдөггүй шүү дээ. Төрүүлж өгсөн эцэг их байгаа. Өсөх үед бас ганцаараа өсдөггүй. Аав ээж, ах эгч, за тэгээд авга нагц гээл гэр бүлийнхэн нь байгаа үсттэй хайр болон халамж дотор өсөж том болдог шиг аврагдсны дараах итгэлийн амьдрал бас ганцаараа явдаг амьдрал биш. Аврагдсан хүмүүсийн сүрэг дотор хамт байж нөхөрлөж эзний үгийг сурч дуулууртай байж амьдрахад бид бүхний итгэл илүү өсөж явна гэдгийг бид нар мэдэх боломжтой. Тиймээс энэ удаа шинээр аврагдаад эзний өдрөөс хамт оролцож байгаа бүхий л хүмүүст үнэхээр их баяр хүргэе. Та бүгдийг баяртайгаар огтон авч байна. Цаашдаа үг болон нөхөрлөл дотор үргэлж байж эзний гэрхтэр өдрийг хүртэл хамтдаа эзний үгэн дотор дуулууртай амьдраасай гэж хүсэж байна. Өнөөдөр шинэ аврагдсан хүмүүсийн төлөө за бас бидний бас заавал мэдэх ёстой үгийг хэлэх гэж байна. Библиэс хайж олъё. Марк 4. Марк 4-ийн 26-аас 29 хүртэл. Марк 4-ийн 26-аас тэр Бурхны хаанчил нь газарт үр цацаж байгаа хүнтэй адил юм. Шөнө нь унтаж, өдөр нь боссоор үр яаж урган өсөж байгааг өөрөө ч мэдэхгүй. Газар эхлээд өөрөөсөө үрийг соёолуулж, дараа нь түрүүг, тэгээд боловсарсан тариаг бий болгодог. Харин үр боловсар магц ургац хураах цаг болсон тул тэр даруй хадуур хүргэнэ гэв. За, энэ хүртэл. Есүс маш чухал, за, тэгээ сүнслэг үнний талаар хэлэхдээ зүйрлэлээр хэлсэн тохиолдлууд маш олон байгаа. Хэний ч бай хардаг, сонсдог, мэддэг зүйлсээр зүйрлүүлж Бурхны сүнслэг үнэн болон нууцыг хэлдэг байсан. Тиймээс энэ Марк 4 дээр Есүс Галил нуурын эрэг дээр олон хүмүүст хандан үгээ айлдаж байгаа. Бас олон сургаалт зүйрлэлээр дамжуулж айлдсан байна. Тэр үгэн дунд сая бидний уншсан үг Бурхны хаанчил нь газарт үрд цацаж байгаа хүнтэй адил юм аа. Бурхны хаанчил нь газарт үрд цацаж буй хүнтэй адил. Үр цацаж байгаа байдал, Бурхны хаанчлал хоёр бол хоорондоо жоохон зохицохгүй байгаа агуулга юм шиг санагдаж байгаа ч энд гарч байгаа Бурхны хаанчлал гэж байгаа үг нь Бурхан энэ дэлхийн түүхэн дунд Деваажинд орох Бурхны ард түмнийг цуглуулах ажлыг хийж байгаа. Энэ дэлхий дээр амьдарч байгаа хүмүүс хэн нь ч бай Бурхны дүр төрхийн дагуу бүтээгдсэн бүхий л хүмүүс энэ дэлхий дээр хэдэн 10 жил амьдардагсан ч, за, дээр үед бол хэдэн зуун жил амьдардаг байсан, тийм ээ. За, хэр их хугацаанд амьдардаг байсан бэ? Түүнд зорилго байгаа биш. Энэ дэлхий дээр энэ түр зуур амьдарч байгаа амьдрал нь мөнхийн Бурхны улсад орохын бэлтгэлээ базаах хугацаа байгаа нэ. Эхийн хэвлийд байх 10 сар энэ дэлхий дээр төрөөд хэдэн 10 жил амьдрахын бэлтгэл байдагтай адилхан. Энэ дэлхий дээрх хэдэн жилийн амьдрал нь мөнхийн ертөнцид орохын төлөөх бэлтгэлийн хугацаа гэдэг нь баталгаатай. Тиймээс Бурхны хаанчил нь газарт үр цацаж байгаа хүнтэй адил юм а гэж байгаа үг нь Бурхан энэ дэлхий дээр амьдарч байгаа хүмүүсийн сүнсийг аварч Деваажинд очих ард түмнээ гүйцээж байгаа. Бурхны хаанчлал гэж байгаа үг нь хүнийг аварч Бурхны хаанчлалд оруулах ажил. Түүнийг тайлбарлаж байгаа үг байх нэ. Хүний сүнсийг авралт хүргэж Бурхны хаанчлалд орохоор болгох, энэ бол гайхалтай ажил. Гэтэл их энгийн, хэний ч бай мэддэг тийм амархан сургаалт зүйрлэлээр дамжуулж хэлж байгаа. Бурхны хаанчлал нь газарт үр цацаж байгаа хүнтэй адил. Газарт үр цацаж байгаа хүнтэй адил юм аа. За, үр цацсны дараа үр суулгасан хүн нь, за, шөнө нь унтаж өдөр нь боссоор, шөнө нь унтаж өдөр нь боссоор цаг хугацаа өнгөрнө гэсэн үг, тийм ээ. Үр яаж урган өсөж байгааг өөрөө ч мэдэхгүй. За, үр суулгалаа, үр цацлаа, тэр үр нь соёоллоо, түрүүгээ гаргалаа, боловсрлоо. Энэ үйл явдал яаж болдгийг хүн бол мэдэхгүй гэсэн үг байна. Газарт үр унаж, тэр нь соёолж, түрүү болж, боловсарсан тариа гаргах энэ үйл явдал, үүнийг хэн тайлбарлах вэ? Энэ бол хүний ойлголтоор тайлбарлах аргагүй зүйл. Энэ бол Бурхны хийж байгаа ажил байна. Бурхан хийж байгаа сүнслэг ажил байна. Үрэнд амийг өгсөн нэгэн ч Бурхан, энэ үр сайн хөрсөнд сууж, энэ үр цаг хугацаа урсах явцад соёолж, тариалж, үр жимсээ гаргана. За, тэгээд үр боловсар мөгц хадуур хүргэнэ. Тариачин хүн үрэл тарина. Ургуулдгийг нь бол хэн ч хийж чадахгүй, тийм ээ. Ургуулах, за, үр жимс гаргахыг Бурхны хийдэг гайхалтай ажил байна. Тэгэхээр хүний зүгээс бол яа гарахгүй чинь байгалийн хууль гэж бодож байж болох ч энэ нь цаанаа Бурхны хийж байгаа ажил байх нэ. Тиймээс Деваажинд орох ард түмэн бэлтгэгдэх нь энэ нь үр газарт цацаж байгаатай адилхан гэж хэлж байгаа ахна. За, гэтэл Марк 4-ийн 14 дээрээс харах юм бол тариачин үг тарьж байна гэсэн байгаа. За, үр газар суулгаж байна гэдэг чинь энэ дэлхийн ямар нэгэн үр тариа ургацыг хэлж байгаа юм биш, харин үгийг. Цацаж байна, суулгаж байна гэж хэлсэн бахна. Тиймээс Есүс ч бас үгийг заасан, энэ сайн мэдээг газрын хязгаар хүртэл тунхаглал гэсэн байгаа. Энэ сайн мэдээг тараах юм бол энэ нь үр газарт суулгаж байгаатай адилхан бахна. Тиймээс энэ үр суулгах сургаал зөвөрлийг олон газарт хэлсэн байгаа. Энэ үр нь Бурхны үг гэж байгаа. Үг тунхаглагдах нь тэр үр суулгаж байгаатай адилхан гэж хэлсэн байгаа. За, үр бол газарт суулгагдах ёстой, тийм ээ, суугдах ёстой. Тиймээс Есүсийн үгэнд зарим үр нь зам хавиар унаж, зам хавиар хатуу газарт унаж байна. Тэгэх юм бол тэр соёолохгүй шүү дээ. За, соёолохгүй байгаа учраас шувууд ирээд идчихжээ гэж байгаа. За, зарим үр нь чулуурхаг газар унсан байна. За, гэтэл хөрсөн баг байсан учраас соёолж байгаа мэт харагдсан ч нар гарсан чинь хорчин хатчээ гэж байгаа. Тийм тохиолдолч байдаг. За, бас хогийн ургамал дунд унсан үр эхэндээ соёолж байгаа юм шиг харагдсан ч за хогийн ургамалд дарагдсанаар боомлогдож ургацаа өгсөнгүй гэж байгаа. Харин сайн хөрсөнд унсан гэдэг нь үгийг сонсоод ухаарсан нэгэн бөгөөд ургаж өсөөд 30 60 100 дахин их болжээ гэж байгаа. Тиймээс хүмүүсийн сэтгэл энэ талбайтай адил байх нь, зарим хүний сэтгэлийг хатуу байгаал зам хавиарах шиг, тийм талбай шиг. За, үг дамжуулагдсан, үгийг сонссон үг, гэхдээ сэтгэлд нь ороогүй учраас тэнгэрийн шувууд идэж байгаатай адилхан бузар сүнс тэр хүнийг авралт хүргэхгүй байх гэж сэтгэлд нь байгаа үгийг, орсон үгийг булаадаг байх нь. Юу юунаас илүү чухал, үнэ цэнтэй Бурхны үгийг сонссон мөртлөө жоохон байж байгаад л ингээд юу ч үгүй идүүлдэг байх нь. Хэн иддэг вэ? Бузар сүнс сэтгэлд нь орсон үгийг идчихэж байгаа байх нь. Бузар сүнс авралт хүргэхгүй байх гэж сэтгэлд нь байгаа үгийг булаадаг гэж тайлбарлаж байгаа. Тиймээс чухал үгийг сонсоод, за аврагдах боломжтой үгийг сонссон ч сэтгэл нь энэ зам хавиарах шиг талбайтай байх юм бол, хатуу байх юм бол тэр хүний толгой түр байжгаад алга болдог байх нь үг. Бузар сүнс тэр хүнийг авралт хүргэхгүй байх гэж сэтгэлд нь орсон тэр багахан үгийг булаачдаг. Үнэхээр золгүй явдал. Бид бүхэн сайн мэдээг тараагаад үг сонссон хүмүүс маш олон байгаа. Гэтэл тэр хүмүүс бүгдээрээ аврагдсан байсан бол үнэхээр их байхаас нь, тийм ээ. Одоо ч гэсэндээ орон даяар, улс дэлхийд даяар аврагдсан хүмүүс олон байна. Гэхдээ үг сонссон хүмүүс бүгд аврагдсан байсан бол үнэхээр их хүн байх байсан. Гэтэл үгийг сонссон ч аврагдаагүй хүмүүс маш их байна. Бузар сүнс авралт хүргэхгүй байх гэж сэтгэлд нь байсан үгийг булаадаг гэж байгаа ах нь. Тэгээд зарим үр нь хогийн ургамал дунд чулуурхаг газар унсан байна. Хөрс багтай. Эхэндээ соёолсон мэт харагдсан ч нар мандсан чинь үндэсгүй учир амархан хорчин хатчээ гэж байгаа. Нэг жоохон тэсч байгаад авралын баталгаа байхгүй байхад үгийг нэг жоохон илүү сонссон бол нигүүлсэл хайрыг мэдрэх хүртэх байсан. Гэтэл нар гарахад нар гарч байгаатай адилхан жоохон хэцүү байдал үүсэнгүүт тэндээс дуусгадаг бахан. Аврагдах шахсан ч аврагдаагүй хүмүүс олон байгаа, тийм ээ. Энэ нь чулуурхаг газар унсан үр бахан. За, ургамал, хогийн ургамал дунд унсан үр нь жоохон ургаж байгаа юм шиг харагдсан ч тэр хогийн ургамалд боомлуулснаар ургацаа өгсөнгүү гэж байгаа. Хогийн ургамал гэж байгаа нь энэ ертөнцийн шунлыг хэлж байгаа. Ертөнцийн зовнил хогийн ургамалтай адилхан бидний сэтгэл, бидний амьдралд холилдож Бурхны өгсөн үнэтэй зүйл, тэр үг, аврагдаж зөв итгэлээр амьдрах энэ амьдралд удирдах өгч чадалгүй, үр жимс ургуулдаггүй. За, тэр хүн жоохон тестдэг бахан. Гэхдээ эцэст нь үр жимс ургуулдаггүй. Энэ ертөнцийн зовнил, эд баялагын хуурамч байдал, элдэв зүйлд шунах хүсэл гэсэн байгаа. За, сайн хөрсөнд унсан гэж байгаа нь үгийг сонсоод хүлээн авч. 30, 60, 100 дахин их үр жимс гаргана гэсэн байна. Одоо эзний хэлж байгаа зүйл нь нэг төвөгтэй хүн дагуулга байхгүй. Одоо аврагдсан хүний байр байдал. За, хэдэн зүйлээр үе шаттайгаар хэлж байгаа. Тиймээс өнөөдөр хэлж байгаа үгийн сэдэв бол авралын 3 үе шат гэж байгаа. За, аврагдахад 3 үе шат байна. За, түүнийг бас хэцүү эдрээтэйгээр бодож болохгүй. Энд 3 талаар гарч байгаа ах нь. За, үр суулгасан. Унтаад босоод байхад энэ үр суулгасан хүн за ургаж гин үү, яаж гин гэж газрыг ухаж хараал байвал дахиж булаал, дахиж ухаал байвал болохгүй үстэй. Зүгээр л орхидог. Унтаж боссоор цаг хугацаа жоохон хэрэгтэй яхан. Түүний дараа хийдэг зүйл нь бурхан ажилдаг бахна. Үр соёолно. Энэ бол бурханы хийдэг ажил бахна. Түүний дараа түрүү гэж байгаа нь жоохон ургаж өсөхийг гэлж байгаа. Түрүү амийн эхлэл бахна. Соёол амийн эхлэл бахна. Түрүү бол амийн өсөлт бахна. Түүний дараа боловсрсон тариа нь амийн үр жимс бахна. Энэ 3 үйл явцыг хэлж байгаа. Тиймээс Библиэлд аврал гэдэг үг олон гардаг. За, үгээр болохоор аврал гэж гарч байгаа ч энэ нь нэг авралыг хэлээд байгаа юм биш. Утгыг нь харах юм бол өөр утгатай үгнүүд байгаа. Тиймээс Ефес 2:8 дээрээс харах юм бол та нар нэгүслийн учир итгэлээрээ аврагдсан. Энэ нь та нараас бус харин Бурханаас өгөгдсөн бэлэг бөгөөд. За, өчигдрийг хүртэл бид нар сурсан, тийм ээ. Тиймээс өчигдөр хартал хамгийн сүүлийн цагт аврагдаад гараа өргөөрөө гэхэд гараа өргөсөн хүмүүс олон байсан. Бүр 2 гараа хүртэл өргөцсөн хүн байсан. Гэхдээ 2 гараа өргөсөн хүн баталгаатай ухаарсан бол мэдээж аврал. Гэхдээ зүгээр өөр хүмүүс өргөөд ухаар өөрөө өргөчж байгаа нь бол болохгүй зүйл. Баталгаатай сэтгэлд байх хэрэгтэй ахна. Тиймээс тэр нэгүслийн учир итгэлээрээ Бурхны нэгүсэл, энэ бол Есүс загалмай дээр үхэж дахин амьласнаар Есүсийн үнэтэй тэр цус урсснаар бидний гэм нүгэл уучлагдсан нь Бурхны нэгүсэл байна. Энэ нь та нараас бус харин Бурханаас өгөгдсөн. Та нараас бус гэж байгаа нь та нар юу хийсээр биш харин Бурханаас өгөгдсөн бэлэг гэж байгаа. Бэлгийг ямар ч үнгүүгээр өгдөг үсттэй. Нэгүсэл гэж байгаа үг, бэлэг гэж байгаа үг адилхан утгатай хана. Энэ та нараас бус, та нар сайн байсандаа бус харин Бурханаас өгөгдсөн бэлэг. Үйлсээр чинь ирээгүй тул хэн ч өөрөөрөө сайрхаж чадахгүй. Ямар нэг юм хийж авдаг юм биш. Хийж авдаг байсан бол сайрхах зүйл байж болох байсан ч бид нар сүрхээс өөр аргагүй гэм нүгэлтэн байсан. Бурхны нэгүслийг бид хүсэхдээ Есүс Христээр дамжуулан биднийг аварсан Бурхны нэгүслийг ухархад бидэнд тусалсан. Бидэнд ухааруулсан нэгэн бол ариун сүнс байгаа. Тиймээс тэр нэгүсэлд итгэснээр аврагдсан гэж гарч байна, тийм ээ. Гэм нүгэл уучлагдсан, аврагдсан гэж байгаа нь адилхан утгатай. Аврагдах болно. Аврагдсан, энэ нь Бурханаас өгөгдсөн бэлэг гэж байгаа. Энэ аврал бол сүнсний авралыг хэлж байна. 1-р Петр 1:8 дээр та нар түүнийг хараагүй ч түүнийг хайрладаг. Эдүүгээ та нар түүнийг харахгүй байгаа ч түүнд итгэдэг. Та нар хэлхийн аргагүй алдраар дүүрэн баяр хөөрөөр ихэд баярладаг. Ингэхдээ та нар итгэлийнхээ үр дүнд сэтгэлийн авралыг олж авч байна. Сэтгэлийн аврал гэж гарч байгаа. Сэтгэлийн авралыг авах юм бол үгээр хэлхийн аргагүй алдраар дүүрэн баяр хөөрөөр ихэд баярлана. Аврагдах юм бол их баярладаг үсттэй. Би ч бас нэг 10 хэдэн жил хичээнгүй христийн шашны амьдралаар амьдарч, теологийн сургуульд явж, Библийг сурж, за бас тосгоны чуулганыг хариуцаж, сайн мэдээг тарааж, үг зааж, сайн итгэж гин гэж бодсон. Гэтэл би өөрийгөө дахин төрөөгүйг ухаарсан. Дахин төрөөгүй бол дээрээс эс төрн Бурхны хаанчлыг үзэхгүй гэсэн. Гэтэл өөрийгөө эргээд харахад би ерөөсөө дахин төрөөгөө санагдсан. Хэндэж хэлж чадахгүй, би үхэх юм бол тамд очино гэдгээ. Гэхдээ түүнийг мэдсэн. Гэтэл Бурхны нэгүслийг чин сэтгэлээсээ хүсэж байхад 1962 оны 10 сарын 30-ны оройн 8 цагийн үед тэр 교리적으로 지식적으로 сургаалын хувьд, за бас мэдлэгээ толгойдоо мэдчихсэн ч Есүсийн загалмайн нигүүлсэл надтай ямар хамааралтай байсныг тэр өдөр Бурхан надад ухааруулсан. 머리로 Толгоогоор биш, одоо ол зүрхэндээ итгэсэн, ухаарсан. 그 전과 그 후. Түүний өмнөх амьдрал, дараах амьдрал шал өөрчлөгдсөн. Түүнийг ухаарангуут 그 다음 түүний дараа өдрөөс эхлэн би теологийн сургуульд яваагүй. 지만 저는 졸업을 За, теологийн сургуулийг төгсөөгүй. Тэнд сурах шаардлагагүй мэт санагдсан. Миний хүндэлж исэн пасторууд тэнд олон байсан. 하나님의 은혜 Гэтэл би Бурхны нигүүлслийг ухаарад аврагдаад дахин төрсөн болохоор 그 존경하는 тэр хүндэлдэг пасторуудыг хартал бүгд хоёр нүртэй харагдсан. Яаж энэ үннийг заадаггүй байна, шал буруу юм, өөр юм заагаад байх юм аа гэж сэтгэлд тийм гомдлолч төрж исэн, энэ ч биш дээ. 구원 누가 뭐 구원받고 나서 어떻게 어떻게 된다고 그 За, хэн нэгэн аврагдаад инглээ тэглээ гэж юусоо ярьдаггүй, зүгээр тэгэл болгоол явдаг. 구원 그 하나님 은혜 Бурхны тэр нигүүлслийг ухаарахын өмнөх амьдрал, ухаарсны дараах амьдрал шал өөрчлөгддөг байгаа. Эхлээд авралын бат итгэл 이제 구원은 аврагдсан боловч яаж энэ сайн мэдээг тараах ёстой болоо? 이제 그것만 Түүний талаар бодож исэн ямар тааж 구원받은 사람은 аврагдсан хүмүүс бол бүгд 구원받은 그날이 있어. аврагдсан өдөртөө байдаг. 영국에서 가장 Англид сайн мэдээг бас эрч хүчтэй тарааж байсан Чарльз Сволжин гэх хүн. Англиар зогсохгүй, Европт ч бас сайн мэдээг эрч хүчтэйгээр тараасан хүн. За, энэ хүний гэрчлэлийг сонсоод үзэх юм бол багасаа сүмд яваал, аав ээжигээ дагаал сүмд очдог байсан. Гэтэл нэг өдөр лав гарагийн орой цас их орчихсон. Өөрийнхөө очдог чуулгандаа очих аргагүй болсон байна. Их хэмжээний цас ороод, тиймээс 집에서 гэрээсээ ойрхон байгаа нэг тосгоны чуулган байсан, жижигхэн чуулганы байртай, тэнд очисон байна. Тэнд очиод хартал 물론 그날 за, тэр өдөр бас хэдхэн хүн л тэнд байсан. Пастор нь хүртэл ирээгүй. Гэтэл нэг залуу 거기는 무슨 기득 энэ одоо 양복장 гутлын дэлгүүрийн ажилч юм уу, хослолын дэлгүүрийн ажилч юм уу, ямар тач тиймэрхүү хувцлалттай, пастор нь ирээгүй учраас энэ залуу гарч ирснээ эндэр дээр Исая 55-ын 22, Исая 45-ын 22 дээр гарч байгаа үгийг "Дэлхийн бүх хязгаараа над руу эргэж аврагдах тун" гэсэн энэ Библийг уншиж өгчхөөд "намайг хар, намайг хар, намайг хар" гээл. Ерөөсө тасралтгүй "намайг хар" гээд солилцсон байна. За, тэгээд Сполжин тэр хүний, тэр залуугийн тэр алиа яриаг сонсоод ажиглаа харж итэл тэр залуу "Яагаад зөвхөн намайг хараад байгаа юм бэ? Намайг харлгүй, эзнийг хар гэсэн үг штэ" гэсэн байна. 거기서 Тэндээс Сполжин цочирдсан байна. А, эзнийг хар. 내가 너를 Би чиний төлөө үхсэн, цусаа урсгасан. Миний цус урсаж байна. 그러면서 그 복음을 잠깐 Ингээд тэр сайн мэдээний талаар түр хэлэхэд Сполжин түүнийг ухаарсан байна. Тийм байна. Есүст итгэх нь Есүс загалмай дээр үхсэн, үхэхдээ урсгасан цусыг харах. Тэр нигүүлслийг харах, ухаарах. Сполжин тэр өдөр аврагдсан. 아무것도 아닌 그 Юу ч биш. 이 우스꽝 Тэр нэг алиа залуугийн яриаг сонсож байгаад 주님을 처음 тэр өдөр эзнийг зөвөр олж харж эзний нигүүлслийг ухаарсан гэж байгаа хань. 그리고 Тэгээд Сполжин маш гайхалтай сайн мэдээ тараагч болсон байна. 간증을 읽으면 그 Гэрчлэлийг нь уншаад үзэх юм бол энэ агуулга байгаа. 그래서 나중에 그 교회당을 Тиймээс дараа нь тэр чуулган дээр очиод хартал нөгөө залуудаа дахиж уулзаагүй гэж байгаа. Ямар тач энд тийм үйл явдал болсон гээд хэлснийг нь би уншсан. 미국의 유명한 전도자 디 Америкийн бас алдартай сайн мэдээ дараагч Дэйл Муди, энэ бас ядуу айлд төрсөн. 어릴 때 Багада 아버지가 세상을 떠나 аав нь нас орчихсон. За, нас орохоос өмнө их өртөө байсан. Гэтэл мөнгө зээлдүүлэгчд нь их зовоодог байсан байна. Их ядуу байдалд байсан. Тиймээс дөрөвдүгээр анги хүртэл сурсан. Тэгээд багада айлын гэрт зарц үйлчлэгч хийгээл, тэндээс нэг жоохон юм олж идээд л ингэж хэцүүгээр байдлаар өссөн. Сургуульд ч сурч чадаагүй. Дөрөвдүгээр анги хүртэл сураад тэгээ сургуулиас гарсан. Гэтэл авгийнхаа гэрт 직공으로 гутлын дэлгүүрт нь ажиллаж байсан байна. 열심히 Гэтэл үнэхээр хичээнгүй ажилсаг байдлыг нь нэгэн чуулганы сургуулийн багш, эмэгтэй багш байсан юм шиг байгаа. Хажуугаар нь өнгөрөхдөө олж харсан байна. Тэр мүүдийг харсан байна. Энэ залуу хүүхэд ямар хичээнгүй сайн ажиллаж байна. Тийм ээ, сайн мэдээ тараая гэж бодсон байгаа. Тэгээд хичээнгүй ажил хийж байхад нь ард нь сууж байгаа л ярьж исэн байгаа. Хэдэн хоног тэгэл ярьж өгсөн. 듣는 Сонссон ч яриад л байсан байгаа. 그날 Тэр өдөр дээл мүүдийн аврагдсан өдөр нь ч бас тодорхой байдаг. 그래 너무 Хэтэрхий бас боловсралгүй байсан учраас пастор дээр явж чад би хүүхдүүдэд сайн мэдээ тараамаар байна. 주일 학교 좀 Энэ чуулганы сургуулийг надад даатгаачаа гэхэд пастор нь чамд тийм эрдэм мэдлэг байхгүй, чи болохгүй гэсэн. 아주 아무리 Хичнээн гуйсан ч болохгүй гэсэн. Гэтэл гуйгаад байсан учраас л за чи тэгвэл энэ подвол руу хүүхдүүд цуглуулад тэндээ юм заа гэсэн байна. Өө, баярлаа гэд Мөди хүүхдүүдийг тэр подволд цуглуулад Библи заасан байна. Ямар олон хүүхдүүд цугларсан гэж. 무디 전 Энэ бол Дээл Мүүдигийн сайн мэдээний эхлэл байсан байна. Тэр 신학교도 안 나오고 теологийн сургуульд сураагүй, боловсрал эзэмшээгүй учраас эцсийн хүртэл пастор гэсэн нэршил авч чадаагүй. Мүүди багш гэсэн нэрээр л дуусгасан. Гэсэн ч Америкийн түүхэнд Дээл Мүүди шиг олон хүмүүсийн сүнсийг авралт хүргэж удирдсан хүн байхгүй. Мүүди гайхалтай хүн байсан. Бурхан түүнийг хэрэглэсэн. Түүгээр зогсохгүй сайн мэдээг хүчтэй тарааж ирсэн хүмүүсийн талаар сонсоод үзэх юм бол баталгаатай дахин дүрсэн туршлага удаа байдаг байна бүгдд нь. 그 날이 Тэр өдөр нь чухал биш. Тэр өдөр байдаг бахан. Тиймээс 골로새서 1장 Колосой 1:6-аас харах юм бол энэ сайн мэдээ та нарт ирвэл та нар сонсоод үннээр ухаарсан тэр өдрөөс чинь эхлэн. Үнэхээр Бурхны нигүүлслийг ухаарсан тэр өдөр байдаг бахан. Баярт өдөр, баярт өдөр, миний гэмийг угаасан юм. Магтан дуу байдаг үстэй. Happy day, happy day, when Jesus washed my sins away. 주 예수 내 죄를 씻으 Миний гэмийг угаасан юм аа. 그날을 Тэр өдрөө мэдэхгүйсэн ч болно. За, мартцсан байж ч болно. Гэхдээ тэр өдөр бол байдаг байна. Хэзээ аврагдсанаа мэдэхгүй байгаа л нэг хамаагүй явж явах биш, баталгаатай байдаг байна. 이번에 구원받은 Энэ удаа аврагдсан хүмүүсийн хувьд баттай итгэл байгаа бол 마치 씨가 그 마음 밭에 яг л үр 확인한 것 тэр сэтгэлд орж соёолсон хэрэг байна. Энэ бол 사람은 뿌리기만 하지 үр тарьсан хүн 나게 학교는 할 수는 тарьсан л болохоос биш ургуулж чадахгүй шүү дээ. 나게 한다든지 За, ургуулдагсан ч үр жимс гаргадагсан ч энэ бол бурхны хийдэг ажил байна. Түүнтэй адилхан сайн мэдээг тарааж байгаа хүн сайн мэдээг тараалаа. Гэтэл 그 사람 тэр хүний сэтгэлийн байдлуудаас хамааран үнэхээр чин сэтгэлээсээ аврагдахыг хүсэж байгаа хүний зүрхийг эзэн нээж үгийг ухааруулдаг байна. Элч Паул сайн мэдээг тарааж байх үед эзэн тэр эмэгтэйн зүрхийг нээснээр Паулын ярьж буй зүйлсийг анхааруулжээ гэсэн үг байгаа. Эзэн энэ зүйлийг хийж байгаа хан. За, соёолуулах, соёолно гэдэг нь амийн эхлэл бахан. Сайн мэдээг сонсоод тэр үр сэтгэлд нь сууснаар соёолж байгаа. 생명으로 Амиар эхэлж байгаа хан. 기억 속에서만 Энэ ой санамж дотор эргэлдэж байгаа л алга болдог юм биш. Тэр сонссон үг 죄와 гэм нүгэл алдаа зөрчлөөсөө болж үхсэн байсан сүнсийг амьлуулсан. 요한복음 Иохан 5:24-өөс харах юм бол үхэгсэд Бурхны хүүгийн дууг сонсох цаг ирж байгаа бөгөөд одоо ирчгээд байна. Сонсох нь амьлах болно гэсэн. Сайн мэдээг сонсоод үхсэн хүмүүс амьлах нь байна. Энэ бол соёолж байгаа хэрэг, амийн эхлэл бахна. 하나님의 Бурхан хийдэг. 그래서 구원 Тиймээс аврагдсан гэж байгаа үг байна. Филиппой 2:12 дээрээс харах юм бол 너희가 나 있을 때뿐 아니라 Та нар үргэлж дуулууртай байсныхаа адил зөвхөн намайг байхад биш, харин идүүгээ байхгүй байхад минь бүр илүүгээр өөрсдийн авралыг айдас ба чичирлэлээр гүйцээ гэсэн үг байгаа. Тиймээс хүмүүс гайхдаг. Би аврагдсан шүү дээ. Гэтэл юун айдас ба чичирлэлээр аврал гүйцээх вэ? Бас гүйцээх хэрэгтэй юм биш үү гэд. Тиймээс эндээс одоо бядлаан үүсдэг. Тэр мэдэхгүй дээ тэгж байгаа нь адилхан аврал гэсэн үг байгаа ч утга нь өөр. 처음에 구원을 Эхлээд аврагдсан гэж байгаа нигүүлслийн улмаас Бурхны нигүүлслийг ухаарч итгэснээр аврагдсан. Бурхны нигүүлслээр үнэгүйгээр авсан зүйл байна. Айдас ба чичирлэлээр авралаа гүйцээ гэж байгаа үг нь тэр сүнсний авралыг авсан хүмүүст хэлж байгаа үг. 결국 영혼의 구원을 Итгэлийн үр дүнд сүнсний авралыг авсан хүнд 1-р Петр 1-9 дээр гарч байгаа үг шиг аврагдсан хүнд өөрсдийн авралыг айдас ба чичирлэлээр гүйцээ гэж байгаа үг нь сүнсний авралыг хэлж байгаа юм биш. Сүнсний авралыг айдас чичирлэлээр гүйцээдэг юм биш. Бурхны нигүүлслийг ухаарахад нэгэн зэрэг орж ирдэг, авдаг бахан. Авралыг гүйцээ гэж байгаа үг нь сүнсний авралыг авсан хүн 받은 사람 аврагдсан хүн шиг зөв амьдр гэсэн утгатай үг бахан. 돈 잘 Мөнгөө зөв хэрэглээрэй гэлээ. Энэ үг нь мөнгөтэй хүнд хэлж байгаа үггүй, мөнгөгүй хүнд хэлж байгаа үгүй. Мөнгөтэй хүнд мөнгөө зөв хэрэглээрэй гэж хэлнэ үстэй, хамаагүй битгий хэрэглээрэй гэж. Мөнгөгүй хүнд мөнгөө сайн хэрэглээрэй гэж хэлээд байх шаардлагагүй штэ, байхгүй юм чинь. Түүнтэй адилхан аврагдсан хүнд 그 마음 сэтгэл болон амьдралд нь Бурхан 사실을 생활 속에 аварч өгсөн гэдгийг амьдралдаа биелүүлэх бахан. Аврагдсан хүн шиг амьдр гэсэн үг бахан. 두렵고 떨림으로 지옥 갈까봐 두렵고 떨림 Там руу явчихъя гээд айж чичрэх биш, аврагдсан ч 변화되 одоохондоо өөрчлөгдөөгүй байгаа хуучин зан чанар байгаа учраас түүнээсээ болж дуулуургүй байж болно, гэм нүгэл хийж болно аврагдсан хүн ч. Тийм учраас 큰 문제가 생겨 том асуудал үүсэн, сахилгажуулалт байгаа. 끝없는 사람은 멸망 Дахин дүрсэн хүнд сүрэл байхгүй ч сахилгажуулалт байгаа. 지경에 징계 Сахилгажуулалт янз бүрийн дүр төрхөөр илэрдэг байна. Бусдын мөнгийг залилсан бол хэд дахин ихээр хохирно. За, бусдыг хохироосон бол, бусдад хор учруулсан бол оюун санааны хувьд, эд материалын хувьд, махбодын хувьд ч сахилгажуулалт байдаг байна. 심한 Бүр хүнд тохиолдолд бол 죽이까지 үхүүлдэг энэ махан биеийг нь. 그래서 징계를 받아서 Тиймээс сахилгажуулалтаар үхсэн хүн ч байдаг. 1-р Коринт 5-5 дээрээс харах юм бол махбодыг нь сүрүүлэхийн тулд тийм хүнийг сатан тушаая гэж шийдэв. 육신을 멸한다 그랬어요. Махбодыг нь сүрүүлнэ гэсэн байна. 그래서 Тиймээс 구원받은 사람이 аврагдсан хүн гэм нүгэл хийдэг ч юм уу, за, гэм нүгэлдээ гэмшихгүй бол сахилгажуулдаг. Тэгээд болохгүй бол Бурхан амийг авдаг байна. 그런데 확실히 거듭 Гэхдээ баталгаатай аврагдсан хүнд сахилгажуулалт байх ч сүрэл байхгүй, тийм ээ. 어쨌든 Ямар тач 그 구원 이루 энэ авралыг гүйцээ гэж байгаа нь сүнсний авралыг хэлж байгаа юм биш. Сүнсний авралыг авсан хүний амьдрал болон сэтгэлд аврагдсан хүн шиг зөв амьдр гэдгийг хэлж байгаа үг байна. 그래서 처음에는 Тиймээс эхлээд соёолдог амийн эхлэл, түүний дараа түрүү 생명의 амийн өсөлт байх нь 싹이 나더니 그것이 за, соёолцоход тэр нь түрүү болж ургадаг байна. 신앙이 성장하는 Итгэлийн өсөлтийн үйл явц байх нь түүний дараа 이삭의 충실한 곡식이 боловсарсан тариа гэсэн байгаа. 곡식이 Үр тариа, энэ бол болчихсон. 그럼 익으면은 낫을 Одоо болчих юм бол яах вэ? Хадуур хүргэж ургац хураана үсттэй. 그래서 이제 세 가지 Энд гурван үйл явц байгаа. Соёо, түрүү, 이삭의 тэгээд боловсарсан тариа. 구원받은 Аврагдсны дараа сүнсний аврал, хоёр дахь авралыг 마음이 성품 бодолд буюу зан төлөвийн аврал байх нь зан чанар, зан төлөв багваагаар өөрчлөгдөж, амьдрал Бурхны үгэнд дуулууртай байж аврагдсан хүн шиг өөрчлөлттэй явах тэр үйл явц гарцаагүй байх ёстой байх нь тэр 자라지도 않고 өсөгч хүү 금방 за, тэгээ шууд том болчдөг хүн гэж байхгүй үсттэй. 예수님 Есүс ч бас 저 자라는 과정이 있었어요. өсөж байсан үйл явцтай байсан. 2절에 보면은 Лук 2:52 дээрээс харах юм бол Есүсийн мэргэн ухаан бие хаа өссөөр байсан агаад. Бурхны хийгээд хүмүүсийн тааллыг олжээ. Тийм үг байгаа. Есүсийн махбодыг хэлж байна, тийм ээ. Мэргэн ухаан ба би хаа өссөөр байсан агаад Бурхны хийгээд хүмүүсийн тааллыг олжээ. 예수님도 자라시는 За, Есүс ч бас өсч байсан үйл явцтай. 30 Балчир Есүсээр төрж 30 жил тэр хончин Йосефийн хүүгээр амьдрсан шүү дээ. Мужаан Йосефийн хүүгээр өсөх үйл явц байна. 이제 우리 그건 예수님 자라 Энэ бол Есүсийн өсөж байгаа үйл явц нь махбодын өсөлтийг нь хэлж байгаа. За, бидний хувьд бол 영혼 сүнсний аврал 평생 한 번. энэ амьдралд ганцхан байдаг, нэг мөчтөл болдог. 그래서 구원을 Тиймээс аврагдсан гэж хэлж байгаа. Тиймээс нигүүлслийн учир итгэлээрээ аврагдсан. 에베소 Эфес 2:8 дээр итгэлээрээ аврагдсан гэж байна. Энэ бол өнгөрсөн цаг дээр байна. Аль хэдийн болцсон зүйл. 하나님의 성 Бурхны бэлэг гэсэн. 그거는 이제 영혼 구원 Энэ бол сүнсний аврал байх нь Бурхны нигүүлсэлд итгэснээр л болдог. Түүний дараа хоёр дахь нь түрүү гэж байгаа нь 이제 신앙의 итгэлийн өсөлтийн үйл явцыг хэлж байгаа. Тиймээс сая хэлсэнчлэн Филиппой 2-ын 두렵고 떨림으로 구원을 이루라. 12 дээр өөрсдийн авралыг айдас ба чичирлэр гүйцээ, там руу явчихъя гэж айж чичрэх биш. Нэг удаа аврагдсан хүн бол мөнхөд сүрэхгүй. Юунаас харин айж чичрэх вэ? Бурхны үгэнд би дуулууртай явж гин үгүй юу? Дуулуургүй явбал гарцаагүй сахилгажуулалт байгаа. 사람이 부모님이 훌륭한 За, аав ээж нь мундаг хүн бол 자식이 хүүхдээ 무슨 일을 하든지 юу ч хийсэн зүнд нь орхихгүй шүү дээ. Тэр хүүхэдтэй 부모님처럼 훌륭하게 аав ээж чигээ мундаг хүн болгож өсгөхийн тулд хатуу хандна. 말한 Үгэнд орохгүй байвал ташуурдна. Сургаалт үгс дээрээс харах юм бол 초다를 хүүгээ саваанаасаа хэлтрүүлэгч нь 피지 않는 사람은 түүнийг үзэн ядагч юм аа. Үр хүүхдээ 사랑하는 자는 의미 징계하느니라. хайрладаг нь 하나님 아버지는요 хүүгээ хичээнгүй сахилгажуулагч нь түүнийг хайрлагч юм аа гэсэн. 자기 자녀를 너무 사랑 Бурхан өөрийн хүүхдийг үнэхээр их хайрладаг учраас буруу юм хийвэл зөнд нь орхидоггүй ахна. 사랑하는 자식 Хайртай хүүхдээ хичээнгүй сахилгажуулдаг. 알고 나면 Түүнийг мэдэх юм бол 무서워서도 함부로 못 энэ сахилгажуулалт аймаар юм байна гэд хамаагүй амьдрахгүй. 확실히 구원받게 Баталгаатай аврагдуулсан нэг нь ариун сүнс байгаа. 복음을 전하는 Сайн мэдээг тарааж байгаа нь хүний хийж байгаа ажил боловч түүнийг ухааруулдаг нь Бурхны хийдэг ажил. Тиймээс 1-р Коринт 2:12 дээрээс харах юм бол 성령께서 그 하나님의 은혜를 ариун сүнс Бурхны тэр нигүүлслийг бидэнд мэдүүлсэн гэдгийг хэлж байгаа. Бурхны нигүүлсэл үгийг сонсон түүнийг ухааруулдаг нь ариун сүнс бахан. Ариун сүнс 그 말씀 тэр үгийг нигүүлслийг бидэнд ухаарахад тусалдаг. 그 사람 Тэгээд тэр хүн 변화시키는 сэтгэл нь өөрчлөгддөг. Амьдралд нь өөрчлөлт гардаг. 성장한 Үүнийг өсөж байгаа гэж хэлж байгаа. 그래서 반드시 Тиймээс гарцаагүй өсдөг үйл явц байдаг байна. Тэгээд Филиппой 2장 2:13 дээрээс харвал учир нь 하나님이시니 өөрийн сайн тааллын дагуу та нарын хүсэх ба үйлдэхийн аль алинд нь Бурхан өөрөө та нарын дотор ажилладаг юм а гэсэн. Аврагдсан хүний дотор ариун сүнс байгаа. А байгаа гэдгийг мэдэхгүй байсан ч байгаа. Хүн төрөх юм бол зүрх байдаг, элэг байдаг, за бөөр байдаг, ходоод байдаг. Янз бүрийн эрхтэн байдаг шүү дээ. Гэтэл хүүхэд түүнийгээ мэдэхгүй байгаа гэдгийг мэдэхгүй байх, мэдэхгүй байсан ч байгаа. 성장하면서 Өсөөд явахдаа миний дотор элэг байдсан байна, бөөр байдсан байна, зүрх байдсан байна, 뭐 위도 있고 뭐 ходоод байдсан байна, бүх юм байдсан байна гэд биеийн бүтцийн талаар сурна үсттэй. Түн шиг аврагчны дараа Библийг сурахад 아차 성령이 ариун сүнс миний дотор байгаа штэ нэрээ. 구원받고 나서 성령이 계신 줄 Аврагдаад ариун сүнс байгааг мэддэггүй. Махтан дуу байгаа. Ариун сүнс хамт байна. Халлелуя, надтай хамт байна. Нарийн замаар тулан явж ямагт баяртай байх нь. Эзний сүнс надтай хамт байдаг ях. 구원받은 그 구원받았 Аврагдсан гэж байгаа үг нь тэр ариун сүнсийг хамт авсан л гэсэн үг. 그대 몰라도 Гэтэл би мэдэхгүй байсан ч байгаа. Библийг сурахтаа миний дотор ариун сүнс байгаа юм байна штэ гэд таньж мэддэг байх нь. Удахгүй бас бид нар дэлгэрэнгүй сонсно. 그래서 하나님의 Тиймээс Бурхны нэгүслийг ухаарч би Бурхны 자녀로 хүүхдээр 과정 그 Төрсөн үйл явц бол миний амьдрал, бидний амьдрал нэг л байдаг. Зарим хүн залбирахдаа: "Бурхан минь ээ, энэ удаа намайг дахин нэг төрүүлээд өгөөч ээ. 거듭난 걸 뭐, Дахин төрөхийг дахин дахин төрөөд байхыг хэлээд байгаа" гэж бодоод байдаг. Бидний махбод бас нэг л удаа төрсөн. Нэг удаа төрөх юм бол өсөх үйл явц байгаа. 어떤 사람 정 Зарим хүн яг хэвийн өсөөд явдаг бол зарим хүн нь сайн өсдөггүй хүн байгаа. Өвчлөсөн байдаг. Тэгэх юм бол оюун санааны хувьд, махбодын хувьд ч бас зөвөр эрүүл өсөж чадахгүй үйл явц нөхцөл байдалд ордог байна. За, бид бүхэн аврагдах үед 구원받아서 аврагдаад миний дотор 하나님의 자녀 Бурхны 탄생한 겁니다. хүүхдээр дахин төрсөн байх нь. 탄생 한번 Нэг л удаа байх нь 자녀 Бурхны хүүхдээр. Тэгээд 빌립보서 2장 Филиппой 2:12 дээр 으로 너희 구원을 өөрсдийн авралыг айдас ба чичирлээр гүйцээ гэсэн. Магадгүй аврагдсан ч гэсэндээ би Бурхны үгэнд дуулуургүй байгаад байгаа юм биш үсттэй. Махбодоо дагаад амьдрах үе, би буруу ойлгох үе гээд айж эмээх ёстой хон. Там руу явчих үе гэж айх биш байх нь. Айдас ба чичирлээр өөрсдийн авралыг гүйцээ гэж байгаа үг нь. Аврагдсан хүмүүсийн бодол сэтгэлд 받은 사람 다 аврагдсан хүн шиг амьдр гэсэн утгатай ах нь. Энэ бол насан туршдаа, бүх амьдралынхаа турш гүйцээж биелүүлэх зүйл байх нь. Тэгээд аажим аажмаар зан төлөв өөрчлөгддөг байх нь баг багаар. 그래서 갈라디아서 Галат 4:19 дээрээс харах юм бол Христ та нарын дотор дүрээ олтол би төрөх зовлонг дахин эдэлж байна. 바울 사도가 Элч Паул энэ 가서 복음 Галатийн нутагт очиж сайн мэдээг тараахад тэндхийн хүмүүс аврагдсан. 밖에 아니라고 За, тэднийг авралт хүргэх гэж маш их хичээж зүтгэсэн, төрөх зовлон эдэлсэн гэж байгаа. Сүүлийн үед ч бас нэг хүнийг авралт хүргэе гэвэл ямар хэцүү байна. 복음 전하는 Сайн мэдээг тараах ажил амар биш. 설교하는 복음을 전할 때도 한 사람 구원받게 하려니까 얼마나 Сургаал заахад ч гэсэндээ нэг хүн аврагдах ёстой болохоор сэтгэлдээ ямар их одоо өөрийгөө хүчилсэн, өөрийгөө барьсан, халуун сэтгэлтэй байдаг бол зөвлөгөө гэж байгаа пасторуудын хувьд ч бас нөгөө хүн нь нэг хатуу сэтгэлтэй байгаа л ухаардаггүй, хэцүү байдаг. Тэгээд нэг хүн ухаарлаа, ойлголоо гэх юм бол энэ нь төрөх зовлон эдэлж байгаа юм болдог байна. 복음 전할 때 회사 Элч Паул сайн мэдээг тараахтаа төрөх зовлон эдэлсэн. За, тэр сайн мэдээ тараасан хүний дотор Христ дүр дээр дүрээ олтол дахин төрөх зовлон эдэлж байна гэсэн байгаа. Галат 4:19 дээр дахин төрөх зовлон эдэлж байна. 엄마가 애를 낳느라 За, ээж нь хүүхдээ төрүүлэх гэж зовдөг. Бас эрүүл саруул өсгөж бойжуулах гэж ямар их зовдөг билээ. 신앙 Итгэлийн хувьд ч бас адилхан байх нь. Тиймээс 예, 이제 신앙이 성장하는 과정 итгэл өсдөг үйл явц байгаа. 데살로니가 Хоёрдугаар Тесалоник номноос түр харъя. 그냥 말씀드리도 За, уг нь зүгээр хэлж болно. Библиэс унших нь илүү дээр гэж бодож байна. Хоёрдугаар Тесалоник 신약 334페이지 Хоёрдугаар Тесалоник 1:3. Хоёрдугаар Тесалоник 1:3 хамт уншъя. Ах дүү нараа, бид үргэлж та нарын төлөө Бурханд талархах ёстой. Та нарын итгэл үлэмж өсөж, танаахны хүн бүрийн бие биеэ гэсэн хайр нэмэгдсээр байгаа тул ингэх нь ч зүйтэй юм. Элч Паул 하나님께 Бурханд талархах ёстой гэж хэлж байна. Тесалоник чуулганы итгэгчид, энэ Тесалоник чуулган бол үнэхээр үлгэр жишээ чуулган байсан. Тийм учраас тэдэнд талархах ёстой гэж хэлээд та нарын итгэл үлэмж өсөж 너희가 각기 서로 танаахны хүн бүрийн бие биеэ гэсэн хайр нэмэгдсээр байвал аврагдаа зогсохгүй аврагсны дараах итгэлийн амьдралын өсөлтийг харах юм бол Бурханд талархна гэж байгаа юм. 탄생할 때 Төрүүлэх үед баярладаг. Бас эрүүл өсөж байгааг нь харах юм бол бүх гэр бүлдэрээ баярладаг биш гэж үү? 복음을 전해서 사람의 영혼이 Сайн мэдээ тараагаад хүний сүнс аврагдах юм бол баярладаг. Баярт өдөр, баярт өдөр, миний гэмийг угаасан юм, тийм ээ? Баяртай гоц. Тэгээд аврагдсан хүн одоо Бурхны үгийг сонсож зөвөр өсөхөд баяртай байдаг байна. 어린아이가 낙이 나는 За, нэг айлд хүүхэд төрлөөд гэх юм бол тэр хүүхэд мөлхөж байгаа 100 өдөр болцоод байхад, жил болцоод байхад, нэг ой хүрчээд байхад ерөөсөө зүгээр хэй байгаа л лээ. Тэгэл баярлах уу гэр бүлийнх нь их санаа зовно эзтэй. Энд чинь одоо ингэж хэвтэж байгаад одоо өнгөж босмоор юм аа, мөлхмөөр юм аа. Тэгж жагаад юм түшээд ч болтгоо босоод нэг алхамч болтгоо алхмаар юм да. Тэгэх юм бол яг уу бүх гэр бүлийнх нь алгадашаал баяр үргээл, манай хүүхэд алхаж гин, хөлд орж гин гэл баярлна үсттэй. Гэтэл яг төрсөн үе шиг л хэвэндээ байгаад байвал яах вэ? Энэ бол маш том зүйл болно үсттэй. Өсөх ёстой. 그래서 바울 사도 Тиймээс Илч Паул Тесалоник чуулганы итгэгчид аврагдсныхаа дараа итгэл нь өсөж байгааг хараад 자라가면서 성도들이 서로 사랑하는 бас ахан дүүс итгэгчид нэг нэгнээ хайрлаж байгаа дүр төрхийг хараад баярлсан гэж байгаа. Нэгдүгээр Петр 2-оос бас харцгаая. Нэгдүгээр Петр 2 2절 2-ын 2. 베드로전서 2장 Нэгдүгээр Петр 2-ын 2. 신약 378페이지 베드로전서 2 Нэгдүгээр Петр 2-ын 2 хамт уншия. Үгийн цэвэр сүг нялх хүүхдүүд адил хүсэн тэмүүл. Ингэснээр та нар авралт өсөх юм аа. 자라게 하려 합니다. Үгийн цэвэр сүг нялх хүүхдүүд адил хүсэн тэмүүл. За, нялх хүүхдүүд. 갓난아이 Нялх хүүхэд юу хайх вэ? 예? Тамхи хайх уу? Нялх хүүхэд сүгэ хайна. 갓난아 Нялх хүүхдийн сүтэй адил 잠시라 төрч болов мартмааргүй байна. 갓난아이는 뭐 당연히 За, нялх хүүхэд бол өөр юм бодохгүй, ээжийнхээ сүг л бодно. 갓난아이 Нялх хүүхэдтэй адил тэр үгийн цэвэр сүг хүсэн тэмүүл аврагдсан хүн одоо бол дөнгөж няраа хүүхэд охин сүнслэг байдлаар. 예, 갓난 За, нялх хүүхэд яах вэ? 저지른 Сүгээ уух ёстой, сүнслэг за тэр цэвэр үг түүнийг идэх ёстой охин. Бурхны үгийг байнга сонсож, уншиж, сонсож, дуулууртай байж 그 말씀이 신령한 신령한 үг бол сүнслэг, тэгээ цэвэр сүү ахна. 하나님의 말씀을 계속 Бурхны үгийг байнга 우리가 저지른 сурж байгаа нь бид сүүгээ угаад багаагаар өсөж байгаатай адилхан 구원에 대해 자라게 합니다. авралт хүртлээ өсөх юм а гэсэн 자라는 бас өсдөг аврал гэж байгаа. 거듭날 Дахин төрөх үед тэр бол нэг л удаагаар болсон зүйл. Харин өсдөг нь насан туршдаа өсөөд явах зүйл ахна. 그래서 그리스도의 Христийн 형상까지 점점 점점 дүр 자라 Христ дүрийн олтол та нарын дотор төрөх зовлон гэдэлнэ багаагаар өсөхийг хэлж байгаа. 고린도전서 1-р Коринт 7절에 3-ын 6-7 гарах юм бол Илч Паул хэлсэн: "Би тарьсан, Апол усалсан, 물을 주었으되 харин Бурхан урхуулсан." Илч Паул Коринтод сайн мэдээг таргаад Коринтын хүмүүс аврагдсан. Түүний дараа сайн мэдээ 신앙생활도 도와주는 일을 해서 아볼로 одоо тараагдсан хүмүүст итгэлээр амьдруулахын тулд Аполлыг явуулсан байна. Ургамал ногоог усалж иж сайн урган, тийм ээ. 물을 주었으되 Апол усалсан. За, ургуулсан нь бурхан гэж байгаа. За, тиймээс таригч, услагч нь юу ч биш, харин ургуулдаг бурхан нь чухал. 신비로운 Тиймээс энэ бол юр бусын зүйл байна. Нэг хүний сүнс аврагдаж байгаа нь түүнийг тайлбарлах аргатай болов. Тайлбарлагдахгүй зүйл байна тэр бол. Ухаарсан хүн л түүнийг мэднэ. 그다음에 Түүний дараа 구원받은 사람 аврагдсан гэж байгаа хүн 신앙이 성장하도록 하나님의 итгэл нь өсөхөд бурхан тусалдаг. Энэ ч гэсэндээ бурханы хийж байгаа ажил аажим аажмаар өсөхөд цаг хугацаа хэрэгтэй, тийм ээ. 정말 하나님 Үнэхээр 신령한 역사 бурханы сүнслэг ажил байх нэ тэр нь. 구원받고 나서 Аврагдаа жил өнгөрлөө, 2 жил өнгөрлөө, 5 жил өнгөрлөө тэгчээд байхад, хэдэн 10 жил өнгөрчөөд байхад 도저히 변 ерөөсөө өөрчлөгдөөгүй байж ах нь тэр бол их хачин зүйл. 구원을 안 받아 Аврагдаагүй юм уу? Аль эсвэл өвчин туссан юм уу, тийм ээ? Аврагдсан хүн өсөх хэрэгтэй биш гэж үү? 어저하게 그리스도인답게 이제 말하는 Буур суурьтай Христэд итгэж хүн шиг үг яриа үйлдэл нь аврагдсан хүн шиг байж 아주 당당하게 살아가야 돼. 하나님 буур суурьтай амьдрахад бурхан ямар их баярлах бол. Тиймээс 자라게 자라나게 하시고 ургуулдаг бурхан нь чухлаа гэсэн байна. 하나님의 신령한 Энэ бол бурханы сүнслэг ажил байна. 복음을 Сайн мэдээг тараалгаж аврагдсан хүмүүс цаг хугацаа өнгөрөх юм бол өөрчлөгддөг байх нь шал өөр болдог. Архи ууж исэн хүн тэр дороод гарчдаг. Зарим хүн аврагчаад тамхиа шууд хугалж хаяал галтай цуг шууд хогийн саванд аваач гээл тэгдэг. Зарим хүн нь гарах гэж зовж байхад, зарим Христэд итгэгчдийг харахад ерөөсөө нэг өдрийн өглөө л шууд амархан аячихдаг. 구원받은 본 사람이 그거 Аврагдсан хүн дахин төрсөн зохистой бишээ, үүнийг аваад явах юм уу гэхтэл 변화된 생 өөрчлөгддөг бахан. Тиймээс 변화되는 건 өөрчлөгдөх нь 하나님이 하시 Бурхны хийж байгаа ажил бахан. 하나님 말씀이 Бурхны үгэнд дуулууртай байж 이제 하나님 Бурхны хүсэл ба алдрын төлөө амьдрах. 그다음에 이제 Түүний дараа 충실한 곡식이라 боловсарсан тариа гэсэн, тийм ээ. 싹이요. Соёололж, түрүү ургаж, 충실한 곡식. тэгээд боловсарсан тариа. Тэгээд үр боловсармагц хадуур хүргэнэ. Бурхан аваад хураагаад явна гэсэн үг. Аврагсны дараах итгэлийн амьдрал бол 이 세상에 энэ дэлхий дээрх хийж амжаагүй ажиллагаа амжуулахын төлөө хичээ зүтгэдэг амьдрал биш. Харин Бурханы өмнө хүрж очихын тулд зохистой үр жимс болох ёстой охин. 충실한 곡식이 Боловсарсан тариа. Филиппой 3-аас харцгаая. Филиппой 3. 3-ын 20. 신약 성경 322페이지입니다. За, Филиппой 3-ын 20. 빌립보서 3장 Филиппой 3-ын 20절 20 20 20 21-ийг хамт уншийе. 천천히 읽어봅시다. Харин бидний иргэний харьяалал тэнгэрт байгаа бөгөөд тэндээс ирэх аврагч эзэн Есүс Христийг бид тэсэж ядан хүлээж байна. Тэр бүх юмсыг өөртөө захируулж чадах хүчээрээ дорд биеийг маань өөрийнхөө цог жавхлант биетэй адил болгон өөрчилнө. Энд 오직 харин бидний иргэний харьяалал тэнгэрт байгаа. Өөрөөр хэлбэл, аврагдсан хүн бол 하늘나라 시 Тэнгэрийн улсын харьяалалтайхан. Бидний иргэний харьяалал тэнгэрт байгаа. Бидний махан бие төрөх юм бол 우리가 태어난 за, энэ төрсэн улсынхаа иргэншилтэй олдог. Энэ Солонгос бол манай миний эх орон гээл иргэншилтэй харьяалалтай олдог, тийм ээ. 국가에서 보호 За, өөрийнхөө улсын иргэнийг улсаас нь хамгаалдаг үстэй гадаадад байхад нь хүртэл. За, Солонгосын иргэн гэх юм бол засгийн газраас хэцүү асуудалд орсон үед нь хамгаалдаг, арга хэмжээ авдаг. 육신적으로는 우리가 태어난 게 За, махбодын талаас бидэнд тийм эх орон гэж юм байна. Бидний иргэний харьяалал Солонгос. За, аврагдах юм бол бидний иргэний харьяалал тэнгэрт байгаа болж байна. Тэгэх юм бол давхар иргэний харьяалалтай болж байгааз. 비자가 나 Виз нь гарсан уу? А? 비행기 타고 Онгоцон суугаад явахгүй, зүгээр явна. Тиймээс их сонирхолтой. Бидний иргэний харьяалал тэнгэрт байгаа. 거기로 Тэндээс ирэх аврагч эзэн Есүс Христийг бид тэсэж ядан хүлээдэг. Бид эзнийг эрхийг 그 나라로 대신 тэр улс руу аваад явахын тулд эзэн ирнэ. 거기로서 구원하는 자 예수 그리스도를 기다려요. 이 Тэсэн ядаж хүлээдэг гэсэн энэ талаар удахгүй хэлнэ. 죽었던 사람 За, үхсэн хүн амьлаад, амьд байгаа хүн нь өөрчлөгдөөд өргөгдөн. Тиймээс 우리가 장차 받을 구원이 бидний тун удахгүй бас хожим авах аврал гэж байгаа. За, сүнсний аврал, зан чанар ба амьдралын аврал, зан төлөв өөрчлөгдөж, амьдрал өөрчлөгдөх хэлж байгаа. Түүний дараа бидний махан бие өөрчлөгдөх 그 구원이 тэр аврал байгаа хань. 그가 만물을 자기 Тэр бүх юмсыг өөртөө захируулж чадах хүчээрээ 하나님은 Бурхан бүх юмсыг 말씀으로 복종 үгээрээ захирдаг үсттэй. 우주를 다스리 Үгээрээ сансар огторгыг захирдаг. Тэр хүчээрээ дорд биеийг маань, энэ дорд биеийг маань өөрийнхөө цог жавхлант биетэй адил болгон өөрчилнө. Эзэн ирэхэд эзэнтэй адил сүнслэг бие болгож, цог жавхлантай бие болгож өөрчлөх нь байна. Энэ биеэр өргөгдөхгүй, тийм ээ. Цог жавхлантай биетэй. Тэнгэр элчээс илүү үтсэглэнтэй биеэр, энэ бол баталгаатай. Тиймээс 우리가 그 бид тэр улсад орох нь байна. 변케 하시리라. Өөрчилнө гэсэн байна. Энэ бол бидний хамгийн том найдвар байгаа. Еврей номноос бас харцгаая. Еврей 9장 9. 히브리서 Еврей 9-ийн 28. Еврей 9-ийн 362페이지 신약 362페이지 Еврей 9:28 절 хамт уншийе. Христ мөн олонны нүглийг үүрхийн тулд нэг удаа өргөгдсөн бөгөөд хоёр дахь үзэгдэхдээ нүглийг үүрхийн тулд бус харин өөрийг нь тэсэн ядан хүлээгсдийг аврахын тулд ирнэ. 이와 같이 그리스도 Христ мөн олонны нүглийг үүрхийн тулд нэг удаа өргөгдсөн. За, Есүс 많은 사람의 олонны нүглийг үүрч аврахын тулд 단번에 нэг удаа 예수님 들이신 залилтын тахил болж өргөгдсөн, тийм ээ, загалмай дээр үхсэн. Тэгээ 3 хоногийн дараа дахин амилсан. 구원에 이르게 하기 위하여 이 구원은 무슨 Аврахын тулд ирнэ гэж байгаа. Энэ аврал нь ямар аврал вэ гэвэл цог жавхланд биетэй болгож биднийг өөрчилж Бурхны улсад аваачих тэр аврал байна. Тэр авралын төлөө ирнэ. Тиймээс аврал 3 удаа багаз. 하나님의 은혜 Эхлээд Бурхны нигүүлслийг ухаарахад сүнсний аврал. Түүний дараа 하나님의 Бурхны 그 үг болон тэр Бурхны нигүүлсэл ба үгээр өөрчлөгдөх зан төлөвийн аврал, зан чанарын аврал, зан чанар өөрчлөгдөж аврагдсан хүн шиг амьдрах амьдралын аврал. Энэ авралыг гүйцээ гэж хэлж байгаа. 다른 겁니다. Өөр ялгаатай байх нь тэгж байгаад 구원에 이르게 하기 аврахын тулд ирнэ гэж байгаа нь тэр улсад орох авралыг хэлж байгаа. Энэ биеийг цог жавхлант биетэй адил 그 나라로 болгож өөрчилж тэр улс руу аваачна. 죄와 상관없이 자기 Нүглийг үүрхийн тулд бус харин өөрийг нь тэсэн ядан хүлээгсдийг аврахын тулд ирнэ. Бидний сүнсийг аварсан эзэн 그 하나님 보좌 우편에 Бурхны баруун талд заларж байгаад дахиад энэ дэлхий дээр сүүлд нь ирж биднийг 육신도 энэ махан биеийг маань цог жавхлант биетэй болгож өөрчлөөд 그 영광에 들어가 тэр суу алдарт оруулах нь байна. Энэ нь 받을 구원 сүүлчийн авах аврал байна. Авралд аврахын тулд ирнэ гэсэн. Нүглийг үүрхийн тулд бус харин өөрийг нь тэсэн ядан хүлээгсдийг. Эзнийг эрхийг чин сэтгэлээсээ хүлээж байгаа хүмүүс хэн бэ? Аврагдсан хүмүүс. Аврагдаагүй хүмүүс бол эзний өдөр, эзний ирэх өдөр шүүлтийн өдөр. Тиймээс аврагдаагүй хүний хувьд эзний өдөр ирэхгүй байгаасай гэж хүснэ. Гэхдээ ирнэ. Аврагдах юм бол тэр хэвийг кальцийг нь шатааж 불에 태워버리 үр тариаг нь агуулгад хадгална. Үр хальсыг нь галтаа тамд хаяна гэсэн байгаа. 죄와 상관없이 자기를 반하는 자들에게 두 번째 Тиймээс нүглийг үүрхийн тулд бус харин өөрийг нь тэсэн ядан хүлээгсдийг аврахын тулд ирнэ. Энэ бол эзний дахин ирэлтийн үе байна. Тиймээс эхлээд бид нар бодлохгүй тулд ялгаж ойлгох хэрэгтэй. Нэгдүгээрт Бурхны нигүүлслийг ухаарад итгэж аврагдах нь сүнсний аврал. Энэ амьдралд нэг л байх. Бурхны нигүүлслээр түүний дараа хоёрдугаарт нь 구원받은 신앙이 аврагдах юм бол итгэлийн өсөлт байх ёстой. 인격이 변화 Энэ зан чанар өөрчлөгдөж, амьдрал өөрчлөгдөж, дуулууртай явах амьдрал баг багаар аж мажмаар өөрчлөгдөд явах. Матай 5:48 дээрээс харах юм бол 하늘이 Тэнгэрлэг эцэг чинь төгс байдаг шиг та нар мөн төгс бай. 구원받은 사람이 어떻게 Аврагдсан хүн яаж төгс бурхан шиг төгс байх вэ? Чадах уу? 아버지가 훌륭한데 Аав нь мундаг байхад 그 아들한테는 хүүд нь 너는 나를 хүүдээ чи аавынхаа талыг нь л дуурайвал болоо гэх үү? 아들도 아버지처럼 Аав нь мундаг бол хүүгээ ч гэсэндээ адилхан болоосоо гэж хүснэ. Бурхан бол 거룩하신 분입니다. ариун нэгэн байна. Бүрэн ариун нэгэн. 거룩하신 분이기 때문에 Ариун нэгэн учраас Тэнгэрлэг эцэг чинь төгс байдаг шиг та нар бас төгс бай. Аажим аажмаар бид нар төгсрөх ёстой байх нь. 그 신앙 Энэ итгэл өсөж байгаа үйл явц юм аа. 신의 성품이라 Бурхан чанарыг хуваалцагч болох гэж байгаа. Бурхантай адилхан чанартай болж аажим аажмаар өөрчлөгдөх, Бурханыг дуурайх. Еврей 다음에요. За, дараа нь 1-р Петр 1-ээс харъя. 1-р Петр 1 377페이지 베드로전 1-р Петр 1-ийн 1-ийн 13 먼저 эхлээд уншийе. Тиймээс та нар оюун санаагаа бэлтгэн 허리를 동이고 саруул ухаантай бай. Есүс Христийн илчлэл дээр та нарт өгөгдөх нигүүлсэл найдвараа бүрэн тавь. 예수 그리스도의 Есүс Христийн илчлэл дээр дахин ирэлтийг хэлж байгаа. Та нарт өгөгдөх нигүүлсэлд найдвараа бүрэн тавь. 주님이 오실 Эзэн дахин ирэхэд авах нигүүлсэл байгаа. Тэр нь юу бол? 구원받은 이후 Аврагсны дараа бид яаж амьдарсан бэ? Түүний улмаас эзэн ирж 그 하나님의 영광에 참 тэр бурхны суу алдарт оролцох. Эзний өмнө очиход авах нигүүлсэл бас байгаа. 주님처럼 영광 Эзэнтэй адилхан цог жавхлант биетэй адил болж өөрчлөгдөнө. 그런데 구원은 똑같이 За, гэтэл яг адилхан аврагдсан боловч эзэн ирэхэд 구원 그 신앙이 정상 итгэл нь хэвийн өсөлттэй байсан уу? 하나님 말씀 Бурхны үгэнд дуулууртай амьдарсан үгүй юу гэдэг нь 주님 오실 эзэн ирэхэд ил болох үед 주님 오실 때 받은 эзэн ирэхэд хүртэх нигүүлсэлч бас 차이가 ялгаа үүснэ. 그래서 온전히 Тиймээс найдвараа бүрэн тавь гэсэн байгаа. Тэр нигүүлсэл авчрах нигүүлсэлд найдвараа бүрэн тавь. 14 15-ыг хамт уншийе. Харин дуулууртай хүүхдүүдийнхээ хувьд та нар юу ч мэдэхгүй байсан урьд цагийнхаа хүсэл тачаалд өөрсдийгөө бүү нийцүүл. Та нарыг дуудсан ариун нэгний адил өөрсдийн бүхэл зам байдалдаа бас ариун байгтун. 되어라. 16 16 дээр яагаад гэвэл би ариун учраас та нар ариун байгтун гэж бичигдсэн юм аа. Юу гэж хэлж байгаа вэ гэвэл 너희가 순종하는 자식처럼 살아야 되는데 дуулууртай хүүхдүүд чиг амьдрах ёстой. Гэтэл Бурхныг мэдэхгүй байх үедээ юуг дагаж явсан бэ? 육신의 소욕 Махбодын хүсэл тачаал 하지 말고 дагаж явсан. Түүнд бүү нийцүүлээ. 내 성품이 남아 Одоо энэ хуучин зан чанар байгаа, тийм ээ. Түүнд бүү нийцүүл. Түүнийг дагаж амьдарч болохгүй. Харин та нарыг дуудсан ариун нэгний адил 부르셨다는 дуудсан гэдэг нь аварсан гэдгийг хэлж байгаа. 구원하신 Аварсан Бурхан шиг та нар ч бас ариун бай. 모든 행실에 Бүхий л зам байдалдаа бас ариун бай. Бүхий л зам байдалдаа ариун нэгэн болох ёстой байна. Бид бүхэн эзнийг харахад 거룩한 무리 энэ ариун хүмүүсийн сүрэг дотор байж суу алдарт орох хүмүүсээ 이 세상 энэ ертөнцийн хүмүүс чиг амьдарч болохгүй. 우리는 지금 세상 Бид энэ ертөнц дээр амьдарч байгаа ч энэ ертөнцөөс тусгаарлагдсан хүмүүс. 천국에 Гяваажинд орохын тулд 특별히 их тусгайлан онцгойрсон хүмүүс. 예수님 Есүс хэлсэн: 세상에 속한 "Та нар энэ ертөнцийнх биш ээ. 나의 택함을 입은 Би та нарыг ертөнцөөс сонгосон. Бид бол энэ ертөнцөөс тусгаарлагдсан хүн гэдгээ мартаж болохгүй. Яг адилхан ертөнц дээр амьдарч байгаа ч бид нар Бурхны улс ба 위해서 세상에서 구별 суу алдарт орохын тулд энэ ертөнцөөс тусгаарлагдсан хүмүүс. Харин энэ ертөнцийн аврагдаагүй хүмүүс бол там руу явахын тулд тусгаарлагдсан хүмүүс байна." 요한계시록 Илчлэл 22 дээрээс харах юм бол 때가 가까웠다. цаг ойрхон байна. Ариун нэг нь ариун нараал байг. Бузар нэг нь бузар муугараал байг. Зүгээр зөнд нь орхих гэсэн байна. Төгсгөлийн үед бол 세상 사람 энэ ертөнцийн хүмүүс там руу явхад хангалттай бэлэн болж байгаа. Ямар их завхарч, ямар их хорон муу болж 세상 사람들 사람 энэ ертөнцийн хүмүүсийн амьдралыг харах юм бол 아주 지옥 갈 채비를 했다. там руу явах шавга хайж байна. Их л сайн хайж байна. Бид харин яаж байна? Тиймээс тэндээс бид тусгаарлагдсан Деваажинд очихын төлөө 하나님 아버지께서 내가 Бурхан 걸어갈 эцэг чинь ариун байдаг шиг та нар ч бас ариун бай гэсэн байна. Ариун гэдэг нь тусгаарлагдсан амьдралыг хэлж байгаа. Энэ ертөнцөөс тусгаарлагдсан амьдрал. 말하는 것이나 생각하는 것 Ярьж хэлж байгаа нь, бодож байгаа нь, гаргаж байгаа үйлдэл нь энэ ертөнцийн хүмүүсээс тусгаарлагдсан өөр байх ёстой. Адил байж болохгүй байх нь. 그래서 오직 Тиймээс 너희를 부르신 зөвхөн та нарыг дуудсан ариун нэгний адил өөрсдийн бүхэл зам байдалдаа бас ариун байгтун. Яагаад гэвэл би ариун учраас та нар ариун байгтун гэж бичигдсэн юм аа. 하나님이 Бурхан ариун учраас та нар бас ариун бай гэж байна. 우리는 다시 오시는 Бид дахин ирэх эзнийг хүлээдэг. 주님께 Эзнийг хүлээж амьдардаг үсттэй. 우리가 구별 Бид тусгаарлагдаж амьдрах юм бол амьдрч чадахгүй юм шиг байна уу? Бурхан тусалж байхад яагаад чадахгүй гэж. 우리는 살아가는 삶의 Бидний амьдарч байгаа амьдралын зорилго, амьдралын арга барил 자녀답게 бүх зүйл Бурханы хүүхэд чиг байх юм бол Бурхан тэр дунд бидний бүх зүйлийг хамгаалж, тусалж удирдах юм аа. 하나님의 Бурханы хамгаалалт, удирдлага дунд амьдрах хэрэгтэй бид. Энэ ертөнцийн хүмүүс янз бүрийн аргаар амьдрдаг үсттэй. 자기 마음이 내 Өөрийн дураар хийхийг хүснээ хийж, хийхийг хүснээ гэм нүглээр хийж, 도둑질한 물이 달고 хулгайн ус чихэрлэг, нууцлсан талх амттай гэдэг үг шиг 짓는 즐거움 гэм нүгэл хийх зугаа цэнгэл. 우리는 하나님의 Бид бол 거룩한 말씀 Бурхны ариун үгийг дагаж Бурхны алдрын төлөө амьдардаг. Тэр баяр хөөрөөр амьдрах ёстой. 자, 그래서 이제 그 구원 Тиймээс энэ аврал бол гурав байгаа. Өнгөрсөнд бидний сүнс Бурхны нэгүслийг ухаарахад аврагдсан. Яг одоогийн энэ үед аврагдсан хүн бидний бодол амьдралд өөрчлөлт орох авралыг гүйцээж байгаа хэрэг, итгэлийн өсөлт орж байгаа хэрэг 에게 미쳐도 Христэд итгэгч хүн шиг болж 그리스도를 닮아 Христийг дуурайж өөрчлөгдөх 바울 гэж 사도는 Паул 내가 그리스도를 би Христийг дуурайдах шиг гэж хэлсэн байгаа. 너희는 Та нар намайг дуурайцгаа. 갈라디아 6장 Галаат 17절에 보면 내 몸에 6-гийн 예수의 흔 17 дээр би биедээ Есүсийн оромнуудтай гэсэн. 예수님은 보이지 않는 Есүс бол үл үзэгдэгч бурхан нүдэнд үзэгдэх нэгнээр гарч ирсэн, тийм ээ. Намайг харсан нь эцгийг харсан. Гэтэл юунд эцгээ харуулаач гинвэ гэсэн. Есүсийн мах бод 하나님이 사람의 бурхан хүний дүр төрхөөр ирсэн хэрэг. 그럼 예수님 가신 Есүс одсны дараа 바울 같은 Паул шиг хүн 예수님의 모습이 바울 Есүсийн дүр төрх Паулаар дамжин дахин илэрсэн байна. Христийн дүр дахин гарсан. Аажим маажмаар Есүсийг дуурайх. Тэгэх хэрэгтэй. Шал өөр буруу зүйлийг дуурайгаад байх ш. 로마서 10 Ром 12-ийн 2 дээрээс харах юм бол энэ үеийн явдалд нийцэлгүй. 세대 이 세대는 악하고 음란 Энэ үеийн явдал тэр хормуу ертөнцид нийцэлгүй. Дуурайж болохгүй гэсэн үг. 세대 본받지 말고 Энэ үеийн явдалд нийцэлгүй, харин оюун санаагаа шинчилж өөрчлөгдөх тун. 하나님의 선하시고 Бурхны сайн, тааламжит, төгс, төгөлдөр хүсэл юу болохыг тань. 우리는 거룩하면서 Бид бүхэн ариун байхын хажуугаар Бурхны сайн, тааламжит, төгс, төгөлдөр хүсэл юу болохыг мэдэж тэр хүслийнхэн дагуу амьдрах хэрэгтэй. 다시 이제 정리 За, дахин зэгцлэе. 자, 우리는 Бид бүхэн одоо хэдийнэ Бурхны нигүүслийг ухаарад аврагдсан хүмүүс, энд олонх нь аврагдсан хүмүүс байгаа, тийм ээ. Авралын эргэлзээтэй хүн байвал хурдан хуваараа зөвлөгөө авдагсан жуу авралаа баталгаажуулах хэрэгтэй. 예? 내가 하나님 구원 Би аврагдсан, би гэм нүглээ уушлуулсан. 오늘 주님 Өнөөдөр эзэн ирсэн ч би эзнийг угтаж авна гэсэн бат итгэл байхгүй сүмд явлаа гэд болохгүй. 우리 교회 Манай чуулган тийм чуулган биш ээ. 아마 구원 Магадгүй 우리 믿는 사람 중에 бидний дунд итгэж байгаа хүмүүсийн дунд 프로테지로는 아마 제일 높은 аврагдсан хүмүүс хамгийн олон нь манай чуулган байх. Манай чуулганд байнга аврагдах ёстой, дахин төрөх ёстой, дахин төрөхгүй бол шүүлт байгаа гэд ингэж шахагдаад байгаа учраас аврагдахаас өөр аргагүй байдалд орно үсттэй. 견디겠어요? Тэсхүү 구원 받 аврагдагсан жуу эсвэл зүхтаад явдагсан жуу тэгнэ. 예, 그래야 됩니다. 확실히. 예. Тэгэх хэрэгтэй олон баталгаатай. Бид тийм шашинлаг хүмүүс цуглуулах гэдэг байгаа юм биш ээ. Цуглуулж яах юм? 우리는 예수님 Бид бүхэн Есүс хэзээч ирсэн бай. 주님을 맞이하는 Эзнийг угтаж чадах 신을 가지고 살아가야 бат итгэлийг тээж амьдрах хэрэгтэй. Үнэхээр эзний ирэх өдөр тун ойрхон байгаа. Өнөөдөр ч эзэн ирж болно. 농담 Тоглоом биш. 예수님이 이런 일이 되면 Энэ бүхэн тохиолдлыг хараад үүдэн дээр чинь үүний ойрхон байгааг бас мэдэх тун гэсэн. Эзнийг ирэхийн өмнө биелэгдэх бүх шинж тэмдгүүд биелэгдсэн энэ цаг үед өнөөдөр ирсэн ч Библи алдахгүй. Бүгд биелэгдсэн юм чинь. 그래서 이제 첫 번 이제 영혼 구원이 Тиймээс эхлээд энэ сүнсний авралын тухайд бол 베드로전서 1-р Петр 1-ийн 8 дээр та нар түүнийг хараагүй ч түүнийг хайрладаг. Эдүүгээ та нар түүнийг харахгүй байгаач түүнд итгэдэг. Та нар хэлхийн аргагүй алдраар дүүрэн баяр хөөрөөр ихэд баярладаг. Ингэхдээ та нар итгэлийнхээ үр дүнд сэтгэлийн авралыг олж авч байна. 영혼 구원 Итгэлээрээ сэтгэлийн авралыг олж авсан. Нэг л удаа авдаг байна. За, аврагдсан хүн энэ авралын агуулга юу вэ? Эфес 1-7 дээр түүний нэгүслийн баялгаар түүн дотор цусаар нь бидэнд золилт гэм нүглийн маань уучлал бий. 언제까지 제사 Хизээ хүртэл гэм нүглээ уучлуулсан гин 영혼 мөнхөд 제삼 нүглээ уучлуулсан. 우리 죄 Бидний 죄 때문에 심판 бид гэм нүглээсээ болж шүүгдэж там руу явах байсан. Тэр шүүлтийг 않게 하셔서 예수님 우리 대신 авахгүй болгох гэж Есүс бидний өмнөөс загалмай дээр шүүлтийг авсан. Бидний хараал шүүлтийг Есүс бидний оронд авсан. Цусаараа мөнхөд угаасан. 아무 틀것낭도 낭염 없이 Нэг ширхэг 요한계시록 1장 5절에 보면 үсний дайтай ч үлдээгээгүй. 우리를 사랑 Ичлэл нэгийн тал дээрээс харах юм бол биднийг хайрладаг бөгөөд өөрийнхөө цусаар биднийг нүглээс маань чөлөөлж гэж байгаа. 심판과 멸망과 Шүүлт бас хүүрлээс биднийг 자유를 주시 чөлөөлж өгсөн. Эрх чөлөөтэй болгосон. За, гэм нүглээ уучлуулсан, мөнхөд гэм нүглээ уучлуулсан, зөвтгөгдсөн Ром 그 피로 의롭다함을 ном дээрээс харах юм бол түүний цусаар зөвтгөгдсөн, гэм нүглээ уучлуулсан гэж байгаа. 아주 Зөвтгөгдсөн гэж байгаа нь зөвхт хүн мэт харагдахаар болсон гэсэн үг. 제일 한 번도 안 지은 사람 Нэг ч гэм хийгээгүй зөвхт хүн шиг харагдахаар болсон гайхалтай агаз. 그 의롭다함을 받아 Зөвтгөгдсөн. Түүний дараа 요한복음 5장 Иохан 5-ын 24 дээр 내 Үгийг минь сонсоод намайг илгээгч түүнд итгэгч нь мөн хамтай болох бөгөөд яллагдахгүй. 이르지 않으니. Харин үхлээс гэтэлж амьд шилжсэн. Мөн хамтай болсон гэж байгаа. Иохан 6-гийн 47 дээр хэн итгэн тэр мөнх амьтай гэж байгаа. Мөнх амьтай болсон байна. Түүний дараа 1-р Петр 1:13 дээр Есүс Христийн маань эцэг бурхан магтагдах болтугай. Учир нь бурхан өөрийн агуу өршөөллөөр үхэгсдээс амилсан амиллаар биднийг амьд найдвар руу дахин дүрвүүлсэн гэж байгаа, тийм ээ. Дахин дүрсэн үү? 제가 구원받을 За, би аврагдах үед 구원받으니까 깜짝 аврагдсан гэтэл хүмүүс гайхдаг байсан. Ямар бардам юм бэ? Яаж өөрийгөө аврагдсан гэдгийг мэдээд байгаа юм бэ? 그도 Дахин дүрсэн гэсэн чинь бүр гайхдаг. Адилхан үг штэ уг нь. 구원받아 Аврагдсан, дахин дүрсэн, гэм нүглээ уушлуулсан, зөвтгөгдсөн адилхан үг байх нь мөн хамтаа болсон, дахин дүрсэн. 야고보 1장 10 Яков 1:18 дээрээс харвал 조물중에 한 첫 열매가 되게 тэрээр хүслээрээ үнний үгээр биднийг төрүүлсэн. Ингэснээр бид түүний бүтээлүүдийн анхны үр жимсэн болох юм аа гэсэн. 진리 말씀으로 Үнний үгээр биднийг төрүүлсэн. 탄생한 Төрсөн байх нь. Тэгээд 요한복음 Иохан 1:12 дээр өөрийг нь хүлээн авсан болгонд өөрийнх нь нэрд итгэгчдэд Бурхны хүүхэд болох эрхийг өгөв. Бурхны хүүхэд болсон. Бурхны хүүхэд болсон эрх юу хэлж байгаа вэ? 우리 하나님 아버지는 우주 Бидний бурхан аав бол энэ сансар огторгуй бүх зүйлийг бүтээсэн бурхан, түг түмэн тэр тэнгэр элчийг захирдаг, бүхнийг хийж чаддаг хаадын хаан шүү дээ. Гэтэл бид 그 우주 тэр сансар огторгуй бүх зүйлсийг бүтээсэн сансар огторгуйг захирдаг 내 아버지예요. бурхан бидний аав байна. Тэнгэрт байгаа бидний аав. Бид бол бурханы хүүхэд, 하나님의 자녀. бурханы хүүхдүүд, бурханы өв залгамжлагч болсон. Ром 8:17 дээр бид хүүхдүүд нь юм бол өв залгамжлагчд нь бас мөн. Бурханы өв залгамжлагч, Христийн хамтран өв залгамжлагч гэж байгаа. Бид Христтэй хамт алдаршуулгадахын тулд түүнтэй хамт зовх ёстой. 영원한 영광 Христтэй хамт 받을 하나님의 후손 мөнхийн алдрыг авах бурханы өв залгамжлагч байх нь ямар байна? Нүүр бардам баахаар гоц 대통령 ерөнхийлөгчийн хүү болж төрсөн бол яах вэ? 잘못하면 Бурууд бол үхэн. Нэрээ 이게 뭐 대통령 ерөнхийлөгчийн хүүхэд сайхан гэж бодож гэнэ үү? Ерөнхийлөгчийг алах гэдэг хүн ямар их байдаг вүлээ. Тиймээс би ерөнхийлөгч болоогүй дээ их баярладаг. 시켜주지 За, 않지만 болгох гээгүй л дээ. Болгох гэсэн ч би болохгүй. Харин бурхны хүүхэд байх нь л хамгийн агуу нь, тийм ээ. 하나님의 자녀 Бурхны хүүхэд, бурхны үл залгамжлагч болсон. Түүний дараа Галаат 3:2 дээр 너희가 성 та нар сүнсийг хэрхэн хүлээн авсан юм бэ? Хуулийн үйлсээр үү эсвэл сонсондоо итгэснээр үү? Сонсоод итгэснээр аврагдах үед ариун сүнсийг бид хамт авсан, тийм ээ, мэдж байгаа юу? Ариун сүнс миний дотор байгаа. Тиймээс 1-р Коринт 6-гийн 19 дээрээс харах юм бол та нарын бие бол Бурханаас та нарт өгөгдсөн доторч нь байдаг ариун сүнсний сүм гэдгийг та нар мэддэггүй юм уу? 성령이 안에 Ариун сүнс миний дотор байгаа учраас би сүм бахна. Эзэн миний дотор байгаа. 주내 Эзэн миний дотор үргэлж байж би эзэн дотор байна. 주님 내 안에 Эзэн миний дотор байж би эзний дотор байж эзэн бит хоёр салах аргагүй одоо. 주님을 항상 모시 Тэр эзнийг үргэлж би дагуулад явах хэвээр, тийм ээ. 그런데 За, гэтэл асуудал үүсэл. Өнөөдөр нэг гоё газарт очимоор байна. Эзнээс асууя. Эзэн, өнөөдөр би нэг тийшээ явах гэж байна. Эзэн, та дургу ах баха. Тиймээс та өнөөдөр ядарж байгаа юм чинь амарч яахгүй юу? Би саа яваад ирье гэвэл эзэн саа яваад ирээ гэх болов? Эзэн юу гэх бол? Би ч бас хамт явнаа. Дагуулад яв. 주님 모시 Эзнийг дагуулад хаагуур чамаагүй явах уу? 진짜입니다. Нэрээ шүү. Тоглоом биш. Хаагуурч гэсэндээ эзэн хамт явж байгаа. 주님 Эзнийг дагуулад найт клабаар ол сэгсрээд байж болох уу? 말도 안 Байж боломгүй эзтэй. Түүгээр зогсохгүй. 우리는 Бид бүхэн эзэнтэй хамт 에녹이 Енох 성전 할 때까지 дээш өргөгдөх хүртлээ эзэнтэй хамт амьдарсан гэсэн, тийм ээ. Бид бас эзэнтэй хамт амьдарч байгаа хнэ. 그래서 Тиймээс 제사 받았다 гэм нүглээ уушлуулсан, зөвтгөгдсөн, мөн хамтай болсон, дахин дүрсэн, бурхны хүүхэд болсон, өв залгамжлагч болсон, ариун сүнсийг авсан хэд вэ? 7 байна. 그 한꺼번에 다 예. Нэг 받은 거예요. дорол энэ бүгдийг авцсан байх нэ бид. 그리고 이제 우리 신앙 Тэгээд бидний итгэл лаж мажмаар өсөх хэрэгтэй гэсэн, тийм ээ. Аврагдсан хүмүүсийн итгэл 쑥쑥 자라. өсөж явах ёстой. 고린도 1-р Коринт 13-ын 11 дээрээс харах юм бол элч Паул би хүүхэд байхдаа хүүхэд чиг ярьж, хүүхэд чиг боддог, сэтгэдэг байлаа. 것이 어린 아이 같다가 Тэгээд би 90 цент хүрээд хүүхэд зангаа орхисон юм аа гэсэн бай. 어린 아이 За, жоох хүүхэд бол ухаан суугаагүй, томоожоогүй байдаг үсттэй. 구원받았어. Аврагдсан ч гэсэндээ 예, 같이 사는 사람들 보면 үнэхээр ухаан суугаагүй амьдарж байгаа хүмүүсийг харах юм бол хэзээ өсөх юм бол доо? 말랑이나 생각하는 Ярьж байгаа, бодож байгаа, үйлдэж байгаа харах юм бол яг л жоох хүүхэд. Элч Паул ч бас би хүүхэд байхдаа хүүхэд шиг ярьдаг байсан. Харин 90 цент хүрээд хүүхэд зангаа орхисон гэж байгаа. Тэгэх хэрэгтэй үсттэй. 잠상한 90 цент хүрэх хэрэгтэй. 구원받아서 Аврагдсан ч гэсэн 변하지 않는 사람. өөрчлөгдөөгүй хүмүүс бол балчир хүүхэд чиг томоожоогүй байгаа хэрэг бахан, тэгж болохгүй. 그래서 이제 주님 Тиймээс эзэн ирэхэд 이제 주님 맞이할 эзнийг 빨리 맞춰야 хүлээж авах хэрэгтэй байх нэ. За, хурдан дуусгах хэрэгтэй болж байна. 1-р Тесалоник номноос нэг харъя. 1-р Тесалоник. 1-р Тесалоник 4. 1-р Тесалоник 4-ийн 16, 16, 17. 1-р Тесалоник 신약 332페이지입니다. 1-р Тесалоник 4-ийн 16, 17 хамт уншия. Учир нь тушаалын уухай, тэргүүн тэнгэр элчийн дуу ба Бурхны бүрээнээр эзэн өөрөө тэнгэрээс бууж ирнэ. Тэгээд Христ дотор үхэгсэд эхлээд амьлна. Дараа нь амьд үлдэх бид тэдэнтэй хамт агаарт эзэнтэй уулзахаар үүлэн дунд өргөгдөж, тэнхүү эзэнтэй үргэлж хамт байх болно. 항상 주와 함께 있으리라. 예. За, 주님이 공중에 эзэн агаарт ирэхийг хэлж байна, тийм ээ. 재림하실 호령과 Тушаалын уухай, тэргүүн тэнгэр элчийн дуу ба Бурхны бүрээнээр тэнгэрээс бууж ирнэ. Үүт мөн тэнгэр элч дээрх нь. 세상 Энэ дэлхий үл тоомсорлож хайсан бидний аврагч агуу алдар ба сур жавхлантайгаар дахин үзэгдэнэ. 나타나신 이 세상이 없 Энэ дэлхий үл тоомсорлож загалмай дээр хадсан тэр Есүс эрэхтэй 예, 천군 천사 나팔 소리가 하나님의 тэргүүн тэнгэр элч ба бүрээн дуунаар тушаалын уухагаар ирнэ. 강림하시니 그리스도 안에서 죽은 자들이 Тэгээд Христ дотор үхсэд эхлээд амилнаа. 사람 육신까지 살아납니다. За, тэр үед түрүүлээд үхсэн хүмүүсийн мах бодон хүртэл дахин амилах нь. Түүний дараа амьд үлдэх бид 여기 우리 살아나 одоо бид бахна. 우리는 주님 오실 Бид бүхэн эзнийг ирэхэд амьдаараа эзнийг угтаж авч чадах бах Енох шиг. Амьд үлдэх бид тэдэнтэй хамт, дахин амилсан тэдэнтэй хамт үүлэн дунд өргөгдөж, үүлэн дунд гэхээр хэдэн мянган метрийн дээр тэнгэрийг ярьж байгаа юм биш. Энэ эд материалын ертөнцөөс сүнслэг ертөнц рүү явахыг хэлж байгаа. Хормын зур. 공중에서 주를 Үүлэн дунд өргөгдөж тэнхүү эзэнтэй үргэлж хамт байх болно. 그래서 주님과 함께 Тэгээд эзэнтэй хамт мөнхөд салахгүй амьдрах нь байна. 지금 Одоо болоод байгаа үйл явдлуудыг харах юм бол их сонирхолтой байна, тийм ээ. 살아서 주님 Амьдараа эзнийг угтаж авч болохоор оз сайхан багаз 안 좋은 сайхан биш вэ нөө? 되기 좋은 Надад бол их сайхан байна. 이 세상의 대혼 Энэ дэлхий бол цаашдаа улмал самуурна, улмал буйдлна. 생 Энэ дэлхий бол амьд там болно нэрээ. 에스겔 Эзекиэл 38, Илчлэл 16, Хармагдоны дайны талаарх үгс. За, тэгээд Захария 14. 세상이 이스라엘 치려고 모인 Энэ дэлхий тэр чигтээ Израиль руу довтлохоор ирнэ. Энэ бол Бурхны шүүлт буух үе. 마지막 Төгсгөлийн дайн бол цөмийн дайн. Энэ бол хэн нэгэн нь ялж ялагдах дайн биш. Энэ бол Бурхны ертөнцийг шүүх дайн. 그 전쟁이 Энэ дайн бидний өмнө яг ойрхон байна. Одоо харж л бай. 방법이 Өөр арга байхгүй. Бурхан ертөнцийг шүүхээс өөр арга зам байхгүй. 우리 Бид аврагдсан бид бүхэн 싸게 одоо соёолж, түрүүргуулж, за тэгээд боловсарсан тариа болж бид нар Диваажингийн агуулгад хураагдах тийм үр тариа болох хэрэгтэй. 열심히 Хичээнгүй итгэлээр амьдраасаа гэж хүсэж байна. Хамтдаа залбирая. 자비로 Энэрэнгүй бидний бурхан аав минь, Бурханаас холдон гэм нүгэл дунд амьдарч байсан биднийг эзний шүүлт ба мөнхийн сүрлийг авахаас өөр аргагүй байхад Бурхан та биднийг хайрласан агуу хайраараа бидний хүртэх хараалд шүд шийтгэлийг эзэн Есүс дээр тохож бидний гэм нүглийг мөнхөд уучлж ямар ч гавьяа зүтгэлгүйгээр аварж өгсөн нигүүлсэлд тань баярлалаа. Эзний үнэтэй цусаар аврагдсан бид үлдсэн амьдралдаа Бурханы хүүхдийн хувьд ичих зүйлгүй амьдрахад тун удахгүй дахин ирэх эзний алдрын өмнө зогсоход биднийг бүрэн дүүрэн шинчилж өгөөсэй гэж гуйж байна. Бид үлдсэн амьдралдаа зөвхөн эзний төлөө амьдрахад эзэн та үг болон ариун сүнсний хүчээр хамт байж тусалж өгч бидний эзэн Есүсийн нэрээр залбирлаа. Амен.